Ажилсаг мөртлөө эгэл даруй хүмүүс олон байдаг юм билээ. Түүнийг Адиажов гэдэг. Тэр баялаг бүтээгчдийг дэмжин төсөлд хамрагдаж, Монгол орноо 2 удаа бүтэн тойрч 21 аймгийн 170 гаруй суманд ажиллаж, төслийн нэг хэсэг болж ажилсандаа баяртай явдаг. Улаанбаатар хотоос 5 хүний бүрэлдэхүүнтэй гарсан төслийн багийнхан төсөл эхэлсэн 2014 онд Монгол улсын баруун 5 аймаг буюу Завхнаар дайрж, Овс, Ховд, Говь алтай баян гөлгийг туулж байлаа. Тухайн үед цас оржигсан нилээд хүйтэн байсан, нүүр нүдгүй засаар шуурч, автомашинтай ходын замд гарахад хэцүүхэн байсан ч зориг тээсэн хүмүүсийг хүрэх ёстой газарт нь цаг хугацаанд нь хүргэх үүрэг хүлээсэн учраас өдөр шөнөгүй давхисаар очсон. Тэнгэр хангаа онгойсон маргааш нь машина хартал дугуйныхын талаас дээгүүр битүү зас давсан байсан. Эхэндээ гой чимшиг санагдаж байсан ч сүүлдээ их айсан. Төслийн явцад багийнхны аюулгүй байдлыг хангаж хариуцж байсан учраас өөрийн болон бусад жолоочийн техник хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хяндаг байлаа. Хэмээн жолооч ах хуучиллаа. Аюултай дурсамж. Нэг удаа Ховдоос Говь алтай хүрэх замдаа шүнжин төрж Узбекистан улсын Ташкент руу гараад явчих шахсан. Тэр үед GPS байгаагүй юм. Ингээд маш олон 100 км төөрж явсаар хөшөөтийн уурхаан замыг олсны эцэст аймгийн төв орох замаа олсон. Ховд аймгаас гарахдаа дүүрэн түвшдээ явсан тулдаа цэцэг сум хурж тэндээсээ бензин залгуулсан. Бас нэг аймаар зүйл тохиолдож байсан мөч санаанд орлоо. Засан шуурганаар анхудаа Увс аймгийг зорж байв. Дэржигнүүртэй замаар явж байгаад нэг мэдхэд их гоё толисэн зам руу ороод явчихав. Ямар гоё зам бай гэдэл давхиж байтал дүн дүнгээд чимээ дуграад эхлэв. Бидний ахаж явсан жаргал сайхан дарга. Нууран дээгүүр явж байна, битгий зогсоороо хамаг хурдраа дахиад байгаараа гэсэн. Хавар байсан учраас зогсгол юм бол цөмрөх аюултай байв. Ингээд л хамаг хурдраа давхисаар хэрэгс нуураас гарсан да. Тэр үед би эхэндээ нууран дээгүүр явж байгаагаа мэдээгүй юм. Анхудаа явж байгаа хүн тийм л байдаг юм байлээ. Маш их айсан. Бас нэг удаа амь тавих төгсөн шүү. Өвөрхангай аймгийн богд суманд явж байгаад үүр хаяарч байх үед айхтар үүргэлсэн. Түүнээс хойш нойроо сайн авч байх ёстой юм байна гэдгийг яс маханда тултал ойлгосон. Аргач үгүй. Би сүнсээ гартал айсан юм. Тэр үед өөрийнхөө унтсан үгийг ч мэдэхгүй байсан. Уг нь хараад л яваад байсан. Хоёулахнаа байсныг чиглэхгүй хажуудах хүн маань ч бас унтчихсан. Гэтэл сэрээд хартаа замаасаа гарч ирсэн X хадан хисааг яг чиглээд явж байсан. Хэрв тэр нэг том чулуун дээр ойж буугаад сэрээгүй бол яа харахгүй хисаа мөргөх байсан. Ингэж л аюултай төөрч нэг удаа нууран дээгүүр давхиж үүргэлсэн маань одоо ч санаанаас гардгүй юм. Ийм хүрнэхдээ тэрбээр яг л тухайн цаг хугацаанд очсон мэд догдлонгүй харагдаж байлаа. Гэхдээ тэр үеийн шинэхөө биш болсон нь нүднийх нь харц биеийнх нь байдлаас төвгүй анзаарагдана. Аргач үгүй биз. Монголоо 2 бүтэн тойрсон хүн хал үзэж хашир суусан нь ойлгомжтой. Ажил мэргэжилдээ Адиажов бэлхэж явдаг нь элт. Монгол улсын өнцөг булан бүрт суугаа баялаг бүтээгчтэй уулзсан түнд ярих зүйлч их ажээ. Биднийг баялаг бүтээгч олон хүн хүлээж байгаа учраас хэлсэн цаг хугацаанд ожихгүй бол болохгүй гэж зүтгэсээр хүрдэг байлаа. Баруун 5 аймгаар наас чааш явсаар бид 5000 орчим километрийг туулсан. Харин 21 аймгийн 2 удаа бүтэн тойроход 30 гаруй мянган километр явсан байдаг. Хамгийн сонирхолтой нь баян өлгийгөөс дорнод руу Монгол улсын урд захаас хойд захад 7 хоногийн дотор хүрдэг байлаа. Ингэж явхад эх орныхоо онгон дагшин байгалийн үзэсгэлэн хараад үнэмхий ханамгүй бишрээд дуусамгүй байдаг байв. Баялаг бүтээгчтэй уулзаж явахдаа монголчууд ямар мундаг ажилсаг бүтээж хүмүүс юм хэмээн бахархаж явсан. Зарим үед Монголд ийм гоё зүйл хийдэг хүн байдаг гэж юу хэмээн уулга алддаг байв. Тийм ажилсаг атлаа эгэл даруухан хүмүүс олон юм билээ. Заримынх нь бизнесийн түүхийг сонсоод хамрын самсаа шархирж байсан удаатай. Дорногов аймагт байдаг должин химээ өвчин тусаж загасгал гэдэг ургамлыг хандалж уусаар эрүүл болж Монголын ард түмэн таниулахын тулд загасгал нэртэй цайгаа худалдаанд гаргаж байсан нь надад маш гүн сэтгэл төрүүлсэн. Ингээд бодоход дорнодынхан ховдчууд увсынхан бусдаас илүү хөдөлмөрч ажилсаг бүтээлж хийж байгаа зүйлийн чанартай мэд санагдсныг нуух юм. Зон олных нь ямар байгаад шалтгаалж аймаг орон нутгийнх нь хөгжилж ялгарч харагддаг юм билээ. Ийм л бахархам хүмүүсийг манай төсөл улс даяар зурталжиж өгсөнд бахархалтай явдаг шүү. Өвлийн хүйтэн дурсамж. Бид баялаг бүтээгч сэтгүүлээ тараахаар өвлийн хүүтэнд Өвөрхангай аймагт айл бүрийн хашааны хаалгыг нүдээд явж байлаа.
Хүмүүрээ нэгний гудамжны үзүүрт буугаад л айлын хаалга нүдэн. Гэрийн эцэд нь хаалгаа нээгээ сэтгүүл өнгөө өгч байхыг хараад их гайхаж яагаад гэж асуудаг. Магадгүй сонгуулийн сурталчилгаа ийм л үнэгүй бас урилгагүй хүрдэг байсан биз. Бид хариуд нь танаа нутагт хөрш нутагт ямар хүн баялаг бүтээж бүг хараарай гэдэг юм. Учир нь монголчууд нэг нэгнээ их дуурайдаг. Тухайлбал сумөгжүүлэг сангаас зээл авч цэвэр усны үйлдвэр байгуулсан нэгнээ дуурайгаад бусд нь бас л зээл авч цэвэр ус үйлдвэрлэж эхэлдэг. Ингээд нэг газар борлуулах гэж зүтгэснээс 3-ын гуруулаа дампуурсан түүх бишгүй. Энэ бол сумж тэр, засагч тэр ямар ч бодлогогүй судалгаагүй байгаагийн нэг илрэл. Уг нь өөр төрлийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл, өөр зах зээлд борлуулах боломжийг дэмжих ёстой юм. Том зах зээлтэй бол өрсөлдөөн ярьж болох. Гэвч 1.5 сая хүн суурьсан Улаанбаатар хотод өрсөлдөөн ямар байх нь ойлгомжтой. Гэтэл Бээжинд нэг гудамжны 2 захад Макдоналдс байх тохиолдол бий. Учир нь зөвхөн тэр гудамжаар үйлчлүүлдэг хүмүүсийн тоо өдөрт 300-аас 8,000-д хэлбэлцдэг. Харин жижиг газарт үйлдвэрлэлийг өрсөлдөөн биш, бодлого нь шийдэх ёстой. Суманд хөгжлийн бодлого нь үйлдвэрлэлд чиглэх нь ёстой юм билээ. Өнөөдөр аль суманд очисон хүн амын дийлэнхийг төрийн албан хаагч, ажилгүйчүүд эзэлж сонгуулийн үеэр хамгийн их улас төрждөг. Ер нь манай улас муухан компаниас доор дүр зурагтай байна. Компаниуд багадаа 5 жилдээ харж төлөвлөж үйл ажиллагаагаа явуулдаг бол манай улсад стратегич алга гэхэд хэлсдэхгүй. Төрийн төшөөд нь 3 жил ажиллахдаа ажлаа ойлгох гэж хамаг цагаа бардаг. Засгийн газар дундаж наслалт 1.8 жил байна шүү дээ хэмээн ETV телевизийн захирал ганзуул ярив. Үндэсний үйлдвэрлэгч, олон нийт, төр гэсэн 3 их хүчийг холбох гүүр нь хэвлэл мэдээлэл. Тэгвэл Мас ETV телевизийн уран бүтээлчид өнгөрсөн 5 жилийн турш ууггүй хөдөлмөрлөж төрийн шийдвэр бодит амьдрал хэрхэн буудаг, баялаг бүтээгчдэд ямар бэрхшээл тулгардаг, тэдэнд хууль эрх зүйн ямар орчин өгүүлэгдэж байгаа талаар дуу хоолойгоо өргөж, баялаг бүтээгчдийн мөнхийн манаач байж, сэтгүүл зүйн хиллэгээр хотож нохоон үргээ хэдэн мянга дахин давуулан биелүүлсэн гавьяа зөвхөн тэднийх билээ. 2019 оны 10 дугаар сарын 27-ны өдөр баялаг бүтээгчдийг дэмжин төслийн төв байр. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жидүү номыг танд хүргэж байна.